Залуу хүний хувьд ажил гэдэг маань одоо өөрийнхөө хувь нэмрээ нийгэмд оруулах, өөрийгөө бүтээх, үлдсэн амьдралынхаа турш ямар хүн байна гэдгээ бэлтгэх тийм л үйл явц гэж бодож байна. Залуус доктортай ажил эрхлэхийн тулд миний хувьд болохоор ерөнхийдөө өөрийнхөө дуртай зүйлийг олж чадаад тэрийгээ хийх юм бол мэдээж дуртай зүйлтэй хүн тодорхой хэмжээний хүчин чадал тэгээд тэр зүйлийг бас сурах гэсэн хүсэл эрмэлзэл гаргах болохоор илүү доктортай ажиллаж чадсан гэж бодчих. Зориг санах сүүлийн 22 жилийн турш залуусын хөгжил, боловсрол, мөн арчлалыг түгээн дэлгэрүүлэх үндсэн чиглэлд үйл ажиллагаа явуулж байна. За, үүний хүрээнд бол бид нар манлайлалын 15 орчим хөтөлбөрийг жилдээ хэрэгжүүлдэг. Харин 2018 оноос бид нэгэн шинэ салбарт анхаарч эхэлсэн нь залуусын ажилгүйдэлтэй тэмцэх буюу одоо манай шинэ хөтөлбөр залуусын доктортой ажил эрхлэлийг дэмжих хөтөлбөр маань байгаа. Уг хөтөлбөрийг бид нар Лорине цангийн дэмжлэгтэйгээр хэрэгжүүлдэг. Ингээдтэй жилдээ 2 удаа эсэлт авч, 1 удаа да 20-25 залуусыг хамруулдаг. А хөтөлбөрт хамрагддаг залуусын хувьд бол ихтэй сургуулаг олчлын төгссөн, ажлын байр нь гараагүй, ажил хайж байгаа, итгэвтэй хайж байгаа ийм залуучуудын одоо тэр тэдний шаардлагатай байгаа ур чадрыг богино хугацаанд хөтөлбөрөөр дамжуулна гэх ийм зорилготой хөтөлбөр байгаа маа. Өдөртлөг мэрэгчлэр энэ жилийн 6 сар сургуулаа төгсөөд сургуулаа төгснөөсөө ерөнхийдөө 2 сар гаруй итгэхтэй ажил хайжгаад яг ажил хайжаа хугацаанд болохоор 2-3 байгууллагуудад ярилцлаганд ороод тэгээд яг ярилцлаганы үе шатн дээр өөртөө болохгүй байгаа гэсэн дүгнэлт хийгээд тэгээд тэр үедээ яг Facebook-д ухтаа зэрэг сангийн хөтөлбөрийн талаар олж мэдсэн. Тэгээд олж мэдээд эсээ бичээд ярилцлаганд бас ороод тэнцээ тэгээд хөтөлбөрт хамрагдсан байгаа. Миний хувьд болохоор өөрөө сургуулаа төгссөний дараа идэвхтэй ажил хийж эхэлсэн. Яг тухайн үед дэлхийн нийтэд COVID-19 өвчин гараад их их компаниуд хямралд өртөөд компаниуд ирэх үед ажилтаа авах биш ажилтнаа сонгох тийм байдалтай байсан. Ажил олохгүйсэн. Энэ хөтөлбөрт хамрагдсны дараа миний хувьд болохоор тодорхой хэдэн газраас ажлын ярьцлах буюу ажлын урилга бас ирсэн. Энэ хөтөлбөр болохоор миний хувьд миний амьдралыг дараагийн шатнд гаргасан тийм хөтөлбөр болсон гэж бодож байгаа. За, энэ хөтөлбөрт хамрагдсанараа болохоор мэдээж нэрнээсээ явуулаад яг ажилд орох чаддахтаа ур чадвар болон ажил дээр гараад хэрэглэгдэх ур чадвар тэгээд түүнээс гадна нэмэлтээр нөгөөний 3 сарын ажлын дадлага туршлагыг бас олгодог. Тийм болохоор яг мэдээж энэ хөтөлбөрийн CV хэрхэн бичих, ярилцлаганд хэрхэн орох гэх мэтчлэн зүйлүүдийг нэтээс хайгаад мэдээж онлайн мэдлэгийн авч болох ч гэсэн нэмэлтээр энэ практикт хэрэгжүүлээд өөртөө дадал туршил болгож өгснө нь илүү давуу талтай. Энэ хөтөлбөрт хамрагдсанаар ажлын байрн дээр хэрэгцээтэй хэрэгтэй хичээлүүдээ заалгаж байна. Ажлын байрн дээр хэрхэн хамт олонтойгоо нийцэх вэ? Ажлын ярьцлагыг хэрхэн өгөх вэ? Анкет хэрхэн бичих вэ? CV хэрхэн бичих вэ? Гэх мэт хичээлүүд орж байгаа. Одоогийн энэ орсон хичээлүүдийнхээ үр дүн нь шууд ингээд дадлах дээр гарч байгаа үед бас мэдрэгдээд илэрж байна. Уг хөтөлбөрийн дагуу өмгөөллийн ESC хуулийн фирмд дадлага хийж байгаа. Дадлагын хугацаа 4 сар. Тэгээд дадлах хугацаанд хуулийн мэдлэгийн мэдлэг ур чадвар олж авах ийм л зорилготой уг байгууллага дадлагыг хийж байгаа. За, Лоринид сангаас хэрэгжүүлж байгаа энэ төсөлд хамрагдаж одоо хамтарч ажиллаж байгаа та их баяртай байгаа. Хөтөлбөрийн хүрээнд бол өнгөрсөн 9 сараас эхлээд Монголын одоо шилдэг ихтэй сургуулийг төгссөн 2 эрхцүүч залуучууд бол манайд дадлага хийж эхэлсэн байгаа. Байгууллагын зүгээс Монголд дах хамгийн том гихтэх уг хуулийн фирмэ хөнгөлөгч, ахлах хөнгөлөгч нар нь маш их зүйлийг мэрэгжлийн хувьд заач сургаж өгч байгаад нь миний хувьд их баяртай байгаа. Ажлын хувьд болохоороо зэрэг сангаас ингээд санхүүгийн чиглэлээр суртаа хүүхдүүдээ ярилцлаганд оруулад тэгээд дадлах их боломж алтаа гэж байгаа. Их сургууль дөнгөж төгсөөд ажлын байрн дээр гарах бол шууд гарах бол хэцүү.
ягаад гэвэл энэ хүмүүс ажлын арга туршлага байхгүй бас тий харилцаа болон бусад одоо ур чадвар мэдээж хэрэг тий сууж амжаагүй ийм хүмүүсд бол шууд ажил олоод тэр дотроо бүр хүссэн ажлаа олоод ингээд явхад хэцүү. Тэр орон зайг нөхөх гэж зоригсан болвол энэ хөтөлбөрийг хэрэгжүүлсэн гэж би ойлгодог. Энэ ч утгаараа энэ хөтөлбөрийн хүрээнд бол оролцож байгаа тэр залуусыг зөвхөн ганц ажлын байран дээр зуучилж олж өгөх биштэй. Тэгэхэд тэр хүртэл тэр хооронд анхаарах зүйлийг нь зааж сургаж явдаг учраас одоо сургуулийн амжилттай төгсчөөд ажлын байраа олоогүй байгаа магадгүй тодорхой зорилготой одоо залуу энэ манлайлагч нарыг бэлтгэхэд их тус болдог хөтөлбөр л гэж би бол ойлгож байгаа. А мөн нөгөө талаас ажил эрхлэгчдэд бас тийм ээ шинэ хүнийг тодорхой хэмжээгээр ингээд яг сургалтанд хамрагдсан бэлтгэгдсэн тийм хүнийг олж авч ажилд авна гэдэг бол одоо бас хэцүү болсон. Тэгэхээр зэрэг нөгөө талаас нөгөө ажил олгогчтой хүртэл энэ маань өөрөө бас тустай хөтөлбөр гэж би бол харж байна. Анхны эслэлийн дараа бид нэр бас хараат бус судалгааны хүрээлэндээ хамтраад хөтөлбөрийн үр дүнгээ хэмжиж үзсэн байгаа. Ингээд бол манай оролцогчдын хувьд бол 3 сарын дотор 95% дадлагт гарсан бол энэ үр дүн 1 жилийн дараа ч гэсэн хадгалагдсан хിവэр байгаа гэдэгт одоо үр дүн гарсан тал бид их баяртай байгаа. Тэгэхээр үнэхээр яг нэрний ха дагуу бас залуусыг доктортой ажил одоо оруулахт нь тий тусалж тэдний ур чадварыг бас дэвшүүлж чадж байгаа юм болоо гэж бас бодож байгаа. Тийм ч бас энэ хөтөлбөрийг дэмжиж ажиллаж байгаа лэр нэг цангийнхан болон манай хөтөлбөрт одоо багшлагдаг лекц ордог бүх хүмүүстээ бас дээрэс нь хамтран ажилладаг компаниудаа бас баярлалаа гэж хэлмээр байна. Энэхүү хөтөлбөрт хамрагдсанаараа миний хувьд болохоор надад олдоогүй байсан боломжийг бүрдүүлж өгсөн нэгдүгürt. Хоёрдугаар өмнө сургуулаасаа сургуулийн их сургуулийн ширээнээсээ сураагүй зарим зүйлсийг энэхүү хөтөлбөрийн дагуу сурч авсан гэж бодож байгаа. Миний хувьд болохоор өмнө ийм чанартай хөтөлбөрт хамрагдаж байгаагүй гэдгээр энэ удаагийн хөтөлбөр маань илүү онцлогтой байгаа. Энэ хөтөлбөрөөр дамжуулаад өөрийнхөө ярих ур чадвар хүмүүсийн өмнө ихтгэл тавих илүү ойлгомжтой ярих тал дээрээ суралцсан гэж хөтөлбөр хамрагдсандаа маш их баярлаж байна.